өнгөнүүдээ сурах болно. Colors. За эхлээд миний охин англиар нэг удаа өнгөнүүдээ хэлчих. In English. Red, orange, yellow, blue, purple, brown, pink, green, black, gray, white. Okay. За одоо монголоор тийм ээ. За улаан, улбар, шар, шар, цинхэр, нийл ягаан, бор, ягаан, ногоон, хар, сарал, цагаан. За одоо дахиад нэг удаа улаан, өнг, улбар, шар, өнг, шар, өнг, цинхэр, өнг, нийл ягаан, өнг, бор, өнг, ягаан, өнг, ногоон, өнг, хар, өнг, сарал, өнг, сүүлийнх нь цагаан, өнг. За найзуудаа хамт автаарай.